За, би ингээд нөгөө яваад агтршуулсан энэ хэсгийнхаа ингээд сайхан малтаад, сайхан малтаж өгөөд сэрүүлэн хөрсөн. Тэгээд энийг ногоогоо усалсныхаа дараагаар, ямар ч ногоог усалсныхаа дараа ингээд сэрүүлж өгөх бас их сайн. За, нэг юм би ийм нэг багжтай энэ талаар нь сэрүүлж өгнө. За, энэ талаар нь болохоор ингээд зэрлэгээ зулгаана. Энийг болохоор үндэстэй нь авахгүй болохгүй. Энэ өстө замбрааг ургадаг ургамал, энэ эмийн ургамал шүү дээ. Энэ арьсанд айгүй сайн. Энийг буцалгааж усанд орж олно. Энийг одоо буцалгаад ногоогоо одоо шүршиж услахад бол айгүй сайн бордоо болдог. Сайхан налаад унж байна. Томроод хуйхгүй бол намайг уяачлаа гэдэг. За, эднэрийг ингээ сойж уяна. Сойж уяна. Тэгээд энэ навч чинь бөө бордоо болохоор энэ навчаа сайхан хөрсөн ингээ сайхан сэрүүлж байгаа. Жаахан ухаж уяж байгаа. Тэгээд энэ рүүгээ ингээ сайхан хийгээд өгөөлээ, эднэр чинь бас бордоо хаалгай. Тэгээд энэ томатны чинь навч энэ төр бол сайн бордоо байхгүй юу. Энийг бодвол буслаж иж бордохгүй бол энэ ургамал өстө замбрааг ургана. Нэг юм шүдэн ингээд одоо энэ ингээ газар унчлаа шүү дээ. Энийг авч хаяхгүй бол, үндэстэй нь авч хаяхгүй бол энэ дахиад ургаад байдаг. Тийм яхтард байгаа юм да энэ. За, тэгээд бас нэг гоё хөр сэрүүлдэг юм бол тармуур байна, энэ хараа. Ингээд сайхан сэрүүлж өгнө гიშгээл, тэгэл ингээд сэрүүлчихнэ. Энэ өстой айгуу сайн. Цасраар нэг гიშгэ гიშгэ тэгээ сэрүүлээд хөрсөө ингээд сэрүүлэх юм бол агаар сайн, агарын солилцоо сайн явагдана. Ялангуяа усалсныхаа дараа энэ төр үндсэндээ гоё агаар сайн өгдөг юм сайхан юм байна. За, та бүхэндээ амжилт хүсье. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй.